Татварын реформыг богино хугацаанд хэрэгжүүлэхээр улсын хурал засгийн газрын хамтарсан ажлын хэсэг ажиллаж байна. Төсвийн байнгын хорооны дараа тэмүүлэнгээр ахлуулсан ажлын хэсэг үйлдвэрлэгчд болон аж ахуйн нэгжийн төлөөлөлтөд уулзаж санал солилцлоо. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссын даргаар сүнжтийг томиллоо. Өсвөр үеийнхний хөгжил оролцоог бодитоор дэмжих Өсвөрийн парламент 2023 хөтөлбөрийн нээлт болсон. Улсын хурлын ерөнхий нарийн бичгийн дараа энх хотыг томилсоо зэрэг мэдээллийг энэ удаагийн нэвтрүүлгээс хүлээж үзээрэй. Өнгөрч байгаа 7 оны пүрэв гараг буюу 11-р сарын 29-ны өдөр улсын хурлын дарга зандан шатар Монгол-Оросын засгийн газрын хоорондын комиссийн Оросын хэсгийн дарга, Оросын албаны улсын эколог байгалийн нөөцийн дарга Козловыг хүлээн авч уулзлаа. Уулзалтынхын цаг үеийн шинжтэйгээр түлш шатхууны нийлүүлэлт, тээвэрлэлтийн нөхцөл байдлаа холбоотой мэдээллийг улсын хурлын даргад өгч шатхуу нийлүүлэх хуваарийг танилцуулсан. Улсын хурлын даргын зүгээс уг асуудалд анхаарч Оросын албаны улсын холбооны хурлаа удаад дараа холбогдсон тул яаралтай арга хэмжээ авч мэдээллүүдийг нэгтгэн авсан гэдгээ Оросын албаны улсын эколог байгалийн нөөцийн сайд Козлов тодтоглоо. Уг мэдээлэл дурдсанаар Роснефт компанийн зүгээс нөөц хангалттай нийлүүлэлт тасралтгүй хэвийн хийгдэж байгаа ч төмөр замын тээвэр зохион байгуулалттай холбоотой зарим бэрхшээл үүснийг шийдвэрлсэн байна. Ингэснээр 11-р сарын 29-нд 117 вагон төвш 12-р сарын 2-ны хүртэл нийтдээ 350 вагон цаашлаад ойрын хугацаанд нийтдээ 730 вагон төвшийг нийлүүлэх хуваарийг Оросын төмөр замууд нээлттэй хувьцаат нийгэмлэгээр албан ёсоор ирүүлсэн гэж танилцууллаа. Мөн нийлүүлж байгаа шатхуун төлш хилээр нэвтрснээс хоошх буюу Монголын талын тээвэр зохион байгуулалтын асуудалд зарим бэрхшээл тулгарч байгаад анхаарал хандуулахыг улсын хурлын даргаас хүссэн. Энэ хүрээнд Монгол улсад нийлүүлэх шатхуун төлшний тээвэрлэлтэй холбоотой асуудлыг Оросын төмөр замууд нээлттэй хувьцаат нийгэмлэгийн орлогч дарга Оросын талаас бүрэн хариуцахаар болсныг дуулгаад Монголын талын хариуцсан ажиллах албан тушаалтны тухайлан томилж өгөхийг улсын хурлын дарга зандан шатраас хүслээ. Энэ талаар улсын хурлын дарга зандан шатар хууль зүйн байнгын хорооны хурлааны үеэр тодруулга мэдээлэл өгсөн юм. Ер нь ард иргэдээс дизель түвшний хомсдол хязгаарлалт олгож байгаа асуудлын талаар гомдлогчлууд ирж байгаа. Энэ талаар уулын хөвөнд үйлдвэрийн сайдтай ярьсан. Намайг одоо Оросын албаны улсын төрийн дунтай холбогдож өгөхийг хүссэн. Ингээ өчигдөр уржигдөр толбогдоод тэгээд өнөөдөр бас засгийн газар хоорондын комиссийн шин даргатаа уулзлаа. Нэвтрүүлэх чадвар төмөр замын холбоотой асуудлаас болоод тээвэрлэл цаатсан байж болцсоггүй байна. Түүнээс Оросын албаны улсын зүгээс ямарваа нэгэн хориг хязгаарлалт тавьсан зүйл байхгүй. Роснефт компани бол бүрэн хэмжээгээр ханган нийлүүлэхэд бэлэн байгаа гэдгийг мэдгдсэн. За тэгвэл одоо ингээд яаралтай ачуулаач гэсэн дээр 29, 31, 20 гэхэд нарийн графика танилцуулсан. Нийт 350 вагоныг бол маргааш нөгөөдөр одоо 12 сарын 2-ны өдөр хүртэл уу 24 хоногийн хугацаанд 350 вагон дизелийн түлш орж ирснээр үнэ дизелийн хангамж бол бүрэн тогтворч нь гэж үзэж байна. Энэ бол тээвэрлэлтэй холбоотой асуудлууд байсныг тэнчэнэс бүр тусгай төлөөлөгч хүн хариуцуулаад вагон цистернүүд хаан садж байгааг бүгдийг нь хяналт тавьж ажиллахаар зорин дотроо Монголын талаас бас яг юм хариуцсан хүн томилж тээвэрлэлтийн асуудлыг хэвийн гарийн чанд графикийн дагуу явуулах асуудлаар бас гэрэлтж тохиролцсон. Үүнээс гадна өнгөрсөн 9 сард манай улсад болсон Монгол улс Оросын албаны улсын парламентын хамтарсан комиссийн хуралдааны үеэр ноос ноолур аришэр мах махан бүтээгдэхүүнийг Оросын албаны улсад татваргүй болон татварын хөнгөлөлтөө нөхцөлөөр нийлүүлэхийн тулд хориг саадыг арилгах асуудлыг хилцсэн мүлээ. Энэ асуудал үр дүнд хүрч эхний ээлжинд дөрвөн төрлийн бүтээгдэхүүнийг татвараас чөлөөлөх болсон талаар улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ мэдээллээ. Монголын талаас бол 800-аад одоо бараа бүтээгдэхүүнийг татвараас чөлөөлөх асуудлуудыг санал тавьж исэн болвол за сая бол энэ сайд маань бол нэг асуудал дээр бол төвлөрч ажиллах хэдүүлээ гэж одоо ярьсан байгаа. Энэ нь бол дөрвөн төрлийн мах махан бүтээгдэхүүн, ноос ноолор, арьс ширнэл дээр тодорхой хэмжээний татвараас чөлөөлөх асуудлыг бол Евразийн одоо Монгол хоорондын ярьсан тарифын хилцээрт бол өөрчлөлт оруулаад нийт тэргуунд энийг бол тарифаас нь чөлөөлье гэсэн ийм зүйлүүдийг бол ярьлаа гэсэн.
Өнөөдрийн байдлаар Монгол улс Оросын холбооны улсад экспортлож байгаа бараа бүтээгдэхүүн 150 сая ам доллар байгаа бол нийт импорт 2 тэрбум орчим ам доллартой тэнцэж байгаа юм байна. Баасан гарагийн чуулганы нэгдсэн хурлаанаар үйлчлэлтийн нөхцөл байдалтай холбоотой мэдээлэл сонслоо. Үүнтэй холбогдуулан улсын хурлын дарга заншилтар зарим асуудлаар засгийн газар холбогдох байнгын ороод чиглэл өгсөн. Тухайлбал хөдөө орон нутагт малчтад тулгамдж байгаа дизель түлшний хангамж болон цагаагаарын урдчилсан сэргийлэх мэдээг дамжуулах хүлэн авах нэгдсэн тогтолцоо бий болгох талаар чиглэл өгсөн бол малчин өрхүүдийн нэгдсэн холбоо байгуулах төсөл Тэзүг Худайч хойх сургууль Монгол улсын их сургуулийн эрдэмтэн судлаачид улсын хурлын гишүүд хамтран ажлын хэсгээс боловсруулсан нэгдүүлсэн. Хөдөө орон нутаг малчтад тулгамдж байгаа дизель түлшний хангамжийн асуудлаар зохион байгуулалтын арга хэмжээ авахар боллоо. Ингэхдээ тээвэрлэлт Захиалгыг сайтар төлөвлөж, хуваарийн дагуу нийлүүлэлтийг тогтворжуулахад анхаарах хэрэгтэйг сануулв. Учир нь уулуурхан үйлдвэрлэл экспорт 1.5 дахин нэмэгдсэнтэй холбоотойгоор дизель түлшний импорт 40% нэмэгдсэн байна. Манай улсын экспорт одоо түүхэндээ дамжилтанд хүрч 11-р сарын 15-ны байдлаар 13.1 тэрбум доллар болсон. Энэ дундаа нүүрс экспорт 7.5 тэрбум доллар болж одоо үндсэндээ бараг 2 дахин өслөө. Ингээс нөгөө уулуурхай үйлдвэр сэрэхээр чинь 1.5 дахин сэрэхээр дагаад дизель түлшний импорт 1 тэрбум доллар төрж өнгөрсөн оны бие тэмжээнээсээ бол 40% өссөн байна. Экспортоогоо үйлдүүлж дизель түлшнийхээ захиалгыг л дутуу өгсөнтэй холбоотой ийм хомсдол үүссэн байна. За дээр нь энэ дизель түлшний нэмэлт захиалгуудыг өөр газараас татж байгаа учраас тээвэрлэлтийн асуудал гарсан. Тээвэрлэл логистик болмоо. Ийм учраас яг тээвэрлэлт захиалгын асуудлыг эдийн засгийн төлөвлөлтийг маш сайн ээж яг графикийн дагуу нийлүүлэхээр юм тохиролцоо хөвдөө цаа Оросын төмөр замаас засгийн газраас тусгай хүмүүс томилж нийлүүлэлтийг тогтворжуулах ажлыг бидний хүмүүс хийж гэж. Манай харин захиалгаа бүрэн дүүрэн өгч ийн өсөн нэмэгдэж байгаа эрэлт хэрэгцээтэй тохируулж захиалгаа өгч хэвш хэрэгтэй байна. За хоёрдугаард нь энэ цагаагарын мэдээ урдчилсан сэргийлэх мэдээ дамжуулах хүлээ авах хүргэх энэ ажлын нэгдсэн юм тогтолцоог бий болгох хэрэгтэй. Аймаг сумын засаг дарга нар, багийн дарга нар хүртэл хүргэдэг энэ гар утас мэдээллийн технологи бүх сүлжээг ашигласан энэ тогтолцоог яг биелүүлж малчид ч гэсэн тэрүүгээр байгаа мэдээг хүлээж авдаг хөвшил соёлын бий болох яг энэ шумаар хүргэдэг энэ цагаараа мэдээний цаг хуур мэдээллийн албаныхан тохиролцож одоо нийт зарлаж мэдээлэх хэрэгтэй. За 3 дугаард энэ мал мах бэлтгэлийн тогтолцоо эрүүл мэндийн үйлчлэгээ экспортын асуудал, мал махны борлуулалтын асуудал дээр түүхий төлөвлөлийн тогтолцоо одоо шуурхай ажиллах хэрэгтэй. Малчин өрхөдийн нэгдсэн холбоо буюу мөнх холбоог байгуулах техник эдийн засгийн үндэслэлийг хөдөө аж ахуй их сургууль, Монгол улсын их сургуулийн эрдэмтэн судлаачдтай хамтарч улсын хурлын тамгын газар, улсын хурлын гишүүдийн хамтарсан ажлын баг бол одоо төсөл босруулсан. Энийг нэг төгтөр танилцуулна. Ингэжээч энэ малыг эрэлжүүлэх асуудал нэгдсэн зохион байгуулалтанд орно. Мал эрүүл бол энийгээ экспортлох ажил нэгдсэн зохион байгуулалтанд орно. Энэ мөнх холбооны дэргэд банкны үйлчлэгээ, малчдад зөвлөх банкны үйлчлэгээ, малчдын даатгалын үйлчлэгээ, за энд ихчүүлсэн даатгал гэдэг нь даатгалын үйлчлэгээ, түүхий бэлтгэл, маркетингийн тогтолцоо, одоо ноос ноолуур, арьс шир, мах махан бүтээгдэхүүнийг бэлтгэж нийлүүлдэг, үндэсний үйлдвэрлүүд хөгждөг. Ингээ эцсийн дүндээ одоо малчдын нийгмийн эдийн засгийн шийдсэн ийм тогтолцоо бий болгож ийж энэ малчдын нийгмийн асуудлыг дунд урт хугацаанд шийднэ. Дэлхийн дулаарл цаг уурын өөрчлөлтөөс шалтгаалаад дэлхий өөрчлөгдөж байна. Энийг талын нэг тарсан малчин дангаараа ганцаараа шийдэх ямар ч болцоогүй. Нэгдэж хамтарч корпорацийн шин чанартай болж ийж үндсэн үйл заасан зарчимтай нийцүүлж ийж энэ бэрхшээлийг давж болно. Үүнээс гадна малчтад цагаарын урдсан сэргийлэх мэдээг дамжуулах хүлэн авах нэгдсэн тогтолцоог бий болгох үүргийг шадар сайд амар сайхан дөглөө. Монгол Улсын Их Хурлын хянан шалгах төр хороо нотлох баримтыг шинжилэн судлах сонсголыг 12 дугаар сарын 4-өөс 7, 8-аас 22-ны өдрүүдэд хоёр үе шаттайгаар явуулна. Төрийн болон орон нутгийн өмчөд өмчийн оролцоотой зарим компаниудын нүүр солбарлалт, борлуулалт, тээвэрлэлт, экспортын үйл ажиллагаа болон бусад бараа, ажил үйлчилгээ, худалдан авалтын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх, нотлох баримтыг шинжилэн судлах нээлттэй сонсгол зохион байгуулах, иргэд олон нийтийн мэдээллээр хангах, хяналт шалгалтын тайланг улсын хурлын 2023 оны намрын ээлжид чуулганы хугацаанд багтаан танилцуулах үүрэг бүхий хяналт шалгах төр хороог улсын хурлын 2023 оны 63 дугаар тогтоолоор байгуулсан.
Тус хянан шалгах төр хороон нотлох баримтыг шинжилэн судлах сонсголыг 12 дугаар сарын 4-ноос 7, 18-наас 22-ны өдрүүдэд 2 үе шаттайгаар зохион байгуулна. Хянан шалгах төр хороо. Татварын реформыг богино хугацаанд хэрэгжүүлэхээр улсын хурл засгийн газрын хамтарсан ажлын хэсэг дотоодын үйлдвэрүүдэд ажиллаж байна. Үйлдвэрлэл эрхлэгчдийн өнөөгийн нөхцөл байдал бодтой дүгнэлт гэж татварын реформ саналыг нь тусгах зорилгоор баялаг бүтээгчдийн төлөөлөлтөд цуурлаар уулзаж байгаа нь юм. Татварын цогц шинжилгээг иргэд аж ахуй нэгжүүдээс ирсэн саналд үндэслэн хийснээр бодтой үр дүнд хүрнэ гэж улсын хурлын төсвийн байнгын хорооны дарга тэмүүлэн баялаг дахиа хувьцат компаний үйлдвэртэй танилцуу яриа онцлсан юм. Монгол улс бол нэг жилдээ нэг 45 сая орчим долларын одоо дахааны махыг бол жилийнхээ хэрэгсэнд хэрэгэлдэг. За одоогийн байдлаар бол нийт дахааны махны хэрэгцээнийхээ бараг 97-8 орчим хувийг бол гаднаас авж байгаа. Тэр дундаа 80% нь бараг 90 орчим хувийг нь бол хятадын зах зээлээс бол нийлүүлж байна. Үндсэн 10% нь бол Оросын зах зээл дээрээс нийлүүлж байгаа. Үндэсний үйлдвэрлэгч аж ахуй нэгжүүдэд бас тодорхой хэмжээний татварын бодлого дэмжлэг хөнгөлөлт урамшуулыг бол олгож ийж илүү одоо гарааны төвшөнд бол импортын бараа бүтээгдэхүүнтэй өрсөлдөх хэмжээнд бол аваачих ийм боломж олцоо бол бүртгээр байгаа. Тэгэхээр бид нар энэ асуудлуудыг бол одоо илүү наривчлан судалж байна. Хамгийн ихний асуудал бол зээлийн хүү. Өнөөдөр Монголын аж ахуй нэгжүүд шинэ үйлдвэрлэл эхлэх гэхээр нэг жилийн 20-25% хүүтэй дорооч юу зээлэр одоо хөрөнгө оруулалт хийж дээ тийм ээ. Тэгэхээр энэ маань өөрөө тухайн одоо үйлдвэрлэл эцсийн бүтээгдэхүүнээр одоо зардал бол шингэн гэсэн үг. Үндэсний үйлдвэрлэлийг хамгаалж өгөөч тийм ээ. Тодорхой хугацаанд ядаж нэг одоо хүүхдтэй бол одоо бойдох хүртэл тийм ээ. Ядаж 8 нас хүртэл гэдэг юм 10 нас хүртэл ч гэдэг юм уу. Ийм зүйлээ л үсэж байгаа. Сард 240 мянган дахиад үржүүлэх хүчин чадалтай иж бүрэн автомат үйлдвэр нь дотоодын дахианы махны зах зээлийн 10% хангах боломжтой бөгөөд 150 тогтмол ажлын байр шинээр бий болгочээ. Саяхан бүх нийтээр хилцсэн нэмүүртгийн албан тушаалын буцаан олголтыг 5% хүргэх санаачлалын үр дүнд татварын цогц шинжилэл нийтийн буюу төрийн санхүүгийн реформыг эхлүүлнэ гэдгээ улсын хурлын дарга зандан шатар мэдгдсэн. Энэ хүрээнд төсвийн байнгын хорооны дарга тэмүүлэнгээр ахлуулсан ажлын хэсэг үйлдвэрлэл эрхлэгчид, нэмэн үртэг бүтээгчид, ажлын байр бий болгогчдыг татварын бодлогоор дэмжих, салбар бүр тулгамдаж байгаа хүндрэл ачааллыг тодорхойлох, ноогдуулж байгаа татварын төрөл зүйл, хувь хэмжээ, оновчтой эсэх талаар аж ахуй нэгжүүдийн төлөөлөлтөд уулзаж санал солилцож байгаа лээ. Дараагийн уулзалт хүнд үйлдвэрийн салбарын төлөөлөл байлаа. Монголын хүнд үйлдвэрийн салбарын эрдэс холбоо гишүүдтэй үйлчлэх төрийн бас байгууллагын хувьд ашигт малтамлыг баяжуулах, боловсруулах шатанд үүсэж байгаа татварын ачаалал, зах зээлд худалдаалахад тулгарч байгаа хүндрэлүүдийг шийдвэрлэхийн тулд нийн шаардлагатай байгаа эргэцүүлэн зохицуултын талаар саналаа хэлж байлаа. Өнөөдөр Монгол улс экспортноор хараад нийт уулуурхан бүтээгдэхүүний 5% бид нар болсуулж одоо экспортод ингээ гаргадаг байсан бол 19 онд ашигтлын тухай хуулинд өөрчлөлт ороод ашигтлын нөөцийн төлбөрийг өөр нэгэн ордгоо уулуурхан ордгоо лицензийн зүгөө тусгаарлуулгуу энэ босруулах үйлдвэрүүдээс одоо давхардуулж авдаг болсноос Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүх босруулах үйлдвэрүүд өнөөдөр одоо хэзээ ч төлж барахгүй их хэмжээний одоо амнаатын өрөнд орсон. Цаашид дотоодын үйлдвэрлэл эрхлэгчид, нэмэн үртэг бүтээгчид, ажлын байр бий болгогчдыг татварын бодлогоор дэмжих, тэдэнд ноогдуулж байгаа татварын төрөл зүйл, хувь хэмжээ, оновчтой эсэх талаар аж ахуй нэгжүүдийн саналыг нэгтгэн татварын цогц шинжилгээ хэрэгжүүлснээр бодтой үр дүнд хүрнэ хэмээн ажлын хэсгийн гишүүд тодтолоо. Монгол Улсын Их Хурлын хүний эрхийн дэд хорооны тогтоолын дагуу хүний эрхийн дэд хорооны дарга мөн цэцэг Улсын Хурлын гишүүн сандаг учир хүний эрхийн үндэсний хорооны ажлын хэсэг хамтран зэвсэг хүчний 326, 120, 32 дугаар ангиудад очиж зэвсэг хүчний анги нөхцөл байдлаа танилцлаа. Энэ үеэр цэргийн ангийн удирдлагууд бүтэц чиг үүрэг үйл ажиллагааныхаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч гишүүдийн сонирхсан асуултанд хариулт өглөө. Бодлогын төвшөнд бол бид нар энэ батлан амлах салбарынхаа одоо хүний нөөцийг дэмжих, за цирк одоо аялаггүй байдлыг одоо үүсгэн одоо хөрөнгө оруулалт хийх, барилга байшин, за тэгээд энэ бусад чиглэлд хөрөнгө оруулалтын төсөв бол нэлээд нэм шаардлагатай байгаад байна. Одоо 2024 онд гэхэд 105 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг санал өгсөн гэж сангийн амд хөрөнгө оруулалт ихэд нөгөөх нь 2 тэрбум төгрөгөөр батлагдаж байгаа жишээтэй. Тэгэхээр энд чи одоо юу гэсэн үү? Тэгэхээр одоо энэ салбарын чи яаж хөрөнгө оруулалт хийх юм? Яаж ая тухтай орчинд байх юм гэдэг асуудлууд бол ярихад бол одоо хүндрэлтэй л байна гэж ойлгож байна. Зэвсэг хүчний 326, 120, 32 дугаар ангийн захирагчид батлан хамгаалах салбарт тулгамдаж байгаа асуудалд санхүүжилт хөрөнгө оруулалт гэдгийг онцлоо. Сүүлийн 30 гаруй жил батлан хамгаалах салбарт дорвитой хөрөнгө оруулалт хийгдээгүй. Салбарын нийт төсвийн 90 орчим хувь нь
урсгал зардал зориулагдаж байгаагийн улмаас сэргийн ангиудын барилгын насжилт өндөр, техникийн шинчилэл хосрогдож байгаа гэж үзэж байна. Мөн цалин болон бусад асуудлаас бол жилдээ 700-аас 800 сэргийн албан хаагч хүсэлтээр чөлөөлөгдөж өөр салбар руу шилжин ажиллах болсон нь салбарын хэмжээнд тулгымдсан асуудал болоод байгааг онцолж байна. Монгол Улсын хурлын тогтоол гарсантай холбоотойгоор хүний эрхийн үндэсний комиссын зөвлөгчний болон хэлийн зэргийн анги байгууллагуудад тогтоолын хэрэгжилтийг шалгах энэ шалгалтуудыг бол үе шаттай зохион байгуулж байгаа. За энэ хүрээндээ бас энэ онд нэр өгөхөд дөрвөн анги өдөр хэн шалгалт хийгээд энэний үр дүнгээр Батлан хамгаалалтын сайдд комиссын гишүүний зөвлөмжийг өргөлсөн. За тэмний нэг нь энэ зөвлөгчний 100 дугаар анги бол хэн шалгалт дээр үйл ажиллагаанд хамрагдаад энэний хүрээнд тодорхой объектуудыг сайжруулах шаардлагатай байна. Энэ тэрийг нь бол дурдах шаардлагагүйгээр энэ тодорхой объектууд бол ашиглалтын шаардлага хангахгүй нүүнэс үүдэд хугацаа зэргийн албаа гэж эргэж зөрчөдөг энэ нөхцөлөд л үүссэн байна гэж үзээд Батлан хамгаалалтын сайдд зөвлөмж өргөлсөн. Түүнчлэн Батлан хамгаалалтын сайд Сайхан Баяр байнгын болон хугацаа зэргийн алба хаагчдын дэг журам сахилах хариуцлагыг дээшлүүлэх, бие бэлдрийг нь хөгжүүлэх, нийгэмд зэрэг эх оронч үзэл хүмүүжлийн эерэг нөлөөллийг өрнүүлэх замаар зэргийн албаны нэр хүндийг өсгөх, иргэд олон нийтэд зэргийн үүрэг гүйцэтгэлийн ажиллагааг нээлттэй мэдээлэх зэрэг хүний эрхийг хамгаалах асуудлаар Батлан хамгаалах яам улсын хурл хүний эрхийн үндэсний комиссаа хамтран салбарын хэмжээний бодлого шинжилгээний асуудлаар хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлжээ. Өсвөрийн парламент 2023 хөтөлбөрийн нийтийн үйл ажиллагаа боллоо. Хөтөлбөрийг Монгол Улсын хурлын дарга Занзан шитрийн санаачлахаар 2021 оноос эхлүүлсэн юм. Энэ жил 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Өсвөрийн парламент 2023 хөтөлбөр энэ жил эрүүл орчин, эрүүл хүүхэд сэдвийн хүрээнд зохион байгуулагдаж байна. Хөтөлбөрийн бүртгэлийг 9-11 ангийн сурагчдын дунд үндэсний хэмжээнд зарлаж 700 гаруй сурагч орчны эрүүл мэндийн талаар эссе бичиж, видео бичлэг хийж ирүүлснээр 150 сурагчийг зохион байгуулагчид нь сонгон шалгаруулжээ. Би өөрийгөө болон бусдад нөлөөлөх хүмүүст эхлээд мэржлийнхаа дагуу ч гэсэн хүний эрхийн талаар сайн судалж, бусдад нөлөөлөхөд жишээ болно гэж бодож байгаа. За би өсвөрийн парламентд орсноороо одоо маш их мэдээлэл хуримтлуулж, үнийг одоо бусад хүүхдүүдэд одоо түгээж, нөлөөлж, үүгээрээ ингээд дуу хоолой болоод төлөөлөхийг одоо аль болох зорж байгаа. Тэгээд хүүхдүүдийнхээ төлөө аль болох хичээгээд одоо өсвөрийн парламентод орж байгаа тэнцэн бүх хүүхдүүдтэй одоо хамт ажиллаж байгаадаа бас ингээд маш баяртай байна. Анх ингээд өсвөрийн парламент хөтөлбөрт ингээд 21 онд зарлагдсан шүү дээ. Яг тэр үед мэдэнгүүтээ ингээд оролцсон гэж бодож байсан. Тэгээд тэр хондоо чадаагүй. Тэгээд 22 онд бас оролдлого хийсэн. Тэгээд бас бүтлгөөцөн. Тэгээд энэ жил явуулахад ингээд тэнцний мэдээлбэр аимшигтай их баярласан бүр ингээд бүр доглоод. Тэгээд яагаад явуулах болсон бэ гэвэл ингээд миний хийхийг хүссэн зүйлсээ нэг тэгээд ингээд энэ хөтөлбөрөөс хүүхдүүд маш олон зүйлийг сурж болно. Ингээд чадвар, ингээд мэдлэгээ ингээд тултлан дээшлүүл чадна. Тэгээд бусдаасаа суралцаж хүүхд хүүхдээсээ суралцсан гэдэг маш гайхалтай зүйл. Тэгээд энийг мэдтэй болохоор ингээд оролцоор шийдсэн. Тэгэхээр Өсвөрийн парламент 2022-2021 гэсэн хөтөлбөрүүдэд манай Сэлэнгэ аймгийн хүүхдийн зөвлөлийн манай дээдлэг үеийн хэрэгч нар мандаа оролцоод тэгээд би эндээс үлгэр дүрэл аваад ерхдөө ямар гоё хөтөлбөр үе тэгээд нөлөөллийн ажлуудны суугаа за ямар гоё байдгийм бэ гэдэг тэрнээс хойш өөрөө юу нэлтик хурлагдээ дээрээс нийгэмд нөлөөлөх чадвараа бас хөгжүүлэхэд бол энэ хөтөлбөрийг сонирхож байсан. Өсвөрийн парламент 2023 энэ хөтөлбөрийн маань хамгийн том давуу тал хэм бол бид нарыг дэмжигч байгуулах маш ихтэй. Тэгээд дээрэс нь хүүхэд хүүхдээсээ суралцах боломж ихтэй гэж харж байгаа. Жишээ нь ингээд энэ тахимд байгаа 149 хүүхдэл бүгд надаас ямар нэгэн талаар илүү тэр талаас нь би жоохон юу суралцаад авах хэрэгтэй гэж бодож байгаа. Нийслэлийн үйл ажиллагааны өмнө 2021-2022 оны хөтөлбөрийн онцлох амжилтуудын талаар болон 2023 оны хөтөлбөрийн талаар товч мэдээллийг зохион байгуулагчид нь оролцох сурагчдад өглөө. Мөн Өсвөрийн парламент 2023 хөтөлбөрт шалган оролцож байгаа сурагчдыг төлөөлж Сэлэнгэ аймгийн Мандал сумын ерөнхий боловсролын сургуулийн 4-р сургуулийн 11-ийн Б ангийн сурагч Түмэн Үлзий, нийслэлийн ерөнхий боловсролын 23-р сургуулийн 10-р ангийн сурагч Инхрийлэн нарын сэтгэлээ сонслоо. Тэд хөтөлбөрт хамрагдсанаараа нийгэмд үе тэнгийнхэндээ гэрэл гэгээ түгээдэг нөлөөлөгч болох зорилго тээж ирсэн талаараа яаж байлаа. Өсвөрийн парламент 2023 хөтөлбөрийн албан ёсны үйл ажиллагааг нээж улсын хурлын гишүүн, улсын хурлын тогтвортой хөгжлийн зорилгын дэд хорооны дарга нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайд булган туяа үг хэллээ. Өсвөрийн парламентын хөтөлбөрийн гол зорилго нь бид нар нүүбийн хүүхдийн сантай хамтарч хийдэг нь тогтвортой хөгжлийн зорилгыг таниулах,
ялангуяа уур амьсгалын өөрчлөлт одоо Монгол хүн бүр угаасаа одоо байгальчны хамгаалыг гэсэн хүсэлтэй байдаг. Тэгэхээр тэнд мэдлэгээр бид нар хэрэв хүмүүстэй цэнгэлж чадах юм бол энэ хүмүүс энэ мэдлэгийг мэдээлэл болгож олон нийтэд бас одоо түгээж чадчихээн аймаг орон нутгатаа. Улсын хурлын дараа зандан шатар үндсэн хуулийн боловсрол сэдвээр хичээл зааж үндсэн хуулиа сайтар судлахыг хүмүүстэй загсан. Өсвөрийн парламент 2023 хөтөлбөрийг улсын хурлын тамгын газар нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сан засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар Монголын скаутын холбоо хамтран үндэсний хэмжээнд зохион байгуулж байна. Өсвөр үеийнхний хөгжил оролцоог бодитоор дэмжих зорилготой энэхүү хөтөлбөрөөр дамжуулж Монгол орны үндсэн булан бүрт амьдран суугаа хүүхэд залуусыг нэгтгэх тэдний дуу хоолой оролцоог нэмэгдүүлэх нийгэмдээ эерэг нөлөөлдөг байгаль орчиндөө ээлтэй нээлттэй сэтгэлгээтэй хариуцлагатай иргэн болгон төлөвшүүлэх зорилготой юм. Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн дараа жаргал сайхны хунангаас 2023 оны 11 дуусарын 28-ны өдөр Улсын хурлын дарагт ирүүлсэн Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн дарганы албан тушаалаас чөлөөлөгдөх хүсэлтийг хууль зүйн байнгын хор 11 дуусарын 29-ны өдрийн хуралдаанаараа хэлцэж саналыг хүлээн аваад байсан юм. Энэ дагуу Пүрүү гаргийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хүсэлтийн дагуу чөлөөлж холбогдох томилгоог эцэслэж шийдвэрлээ. Хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 13-р зүйлийн 13-ын 4-т комиссийн даргаыг гишүүдийн дотроос улсын хурлын даргаын санал болгосноор 6 жилийн хугацаагаар улсын хурл нэг удаа томилно гэж Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 14-р зүйлийн 14-ийн 1, 15 хууль заасан үндслээр улсын хурлд ажиллаа шууд хариуцсан тайлгнадаг байгууллагын дарга дэд даргаыг томилох, чөлөөлөх санал гаргаж байнгын хорооны болон нэгдсэн хурлаанаар хилцүүлэх гэж заасан байдаг. Холбогдох хууль тогтоомжийг үндэслэн дугрын сүмжийг хүний эрхийн үндэсний комиссийн даргаар томилуулах саналаа улсын хурлын дарга зандан шатар нэгдсэн хурлаанд танилцуулсан юм. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн дугрын сүмжид 1977 төрсэн, 1993 онд Хинтээ аймгийн Өндөр Хаан сумын 1-р сургуулийг төгссөн, 1994-с 1998 онд Монгол Улсын сургуулийн хууль зүйн сургуулийг эрхцүүч мэргэжлээр төгсөж, 1999-с 2000 онд мөн сургуультай хууль зүйн ухааны магистр, 2000-с 2002 онд холбооны бүгд найрамдах Герман улсын Людвиг Максимилиан их сургуульд олон улсын хавцуулсан эрхцүү магистр, 2006-аас 2009 онд холбооны бүгд найрамдах Герман улсын Людвиг Максимилиан их сургуульд хууль зүйн ухааны докторийн зэргийг тус тус хамгаалжээ. 2002-аас 2003 онд Шинжлэх ухааны академийн философи, социологи, хүний эрхийн хүрээлэнгийн хууль зүйн судалгааны төвийн судлаачаар, 2003-аас 2012 онд нийслэлийн өмгөөлөгчдийн зөвлөлийн гишүүн өмгөөлөгчөөр, 2005-аас 2012 онд хөгжлийн төлөө төв төрийн бүс байгуулгын гүйцэтгэх захирлаар, 2009-аас 2014 онд хууль зүйн явны хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газрын даргаар, 2014-аас 2015 онд хууль зүйн явны төрийн захиргааны удирдлагын газрын даргаар, 2015-аас 2017 онд ерөнхийлөгчийн тамгын газар Швейцарийн хөгжлийн агентлагийн хамтарсан иргэдийн оролцоо төслийн зохицуулагчаар, 1998 оноос өнөө хүртэл удирдлагын академийн эрхцүүлэн тэнхмийн багш, ахлах багш, дэд профессор, 2017 оноос хууль зүйн дотоод хэргийн яам, Швейцарийн хөгжлийн агентлагийн хамтарсан иргэдийн оролцоо хоёр төслийн зохицуулагчаар тус тус ажиллаж байгаад, 2020 оноос хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр сонгогдсон юм. Нэгдсэн хурлаанд оролцсон гишүүдийн 64% нь хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг дэмжснээр хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр ажиллаж байсан сүмжтийг хүний эрхийн үндэсний комиссийн даргаар томиллоо. Хүний эрхээ хамгаалах ажил бол амаргүй ажил. Яагаад гэвэл хүний эрхийг хинээс хамгаалдаг юм гэхээр эрх мэдэлтнүүдээс төрөөс хүний жирийн эргэн хүний эрхийг хамгаалдаг юм ажил. Ийм ч учраас хүний эрхийг хамгаалах ажлын, хүний эрх хэрэгжлийг хамгаалах ажлын, хүүхдийн эрх хэрэгжлийг хамгаалах ажил бол ардчилсан нийгмийн анхаарлын төвд ямагт байх ёстой асуудал. Маш олон асуудлууд яригддаг боловч одоо тодорхой хариултууд байдгүй. Одоо жишээлбэл өнөөдөр ихэд олон нийтийн дунд, олон нийтийн сүлжээнд хоригдж байгаа мөнх эрдэнтэй холбоотой, даваагийн мөнх эрдэнтэй холбоотой асуудал хөндөгдөж яригдчихэ. Би өмнө энэ асуудалд хүний эрх үндэсний комиссын дараад одоо хяналт шалгалт хийж тайлбарлах өргөсөн. Хариу байхгүй. Өөрөө мэдээлэл хэрэгрээ, үнэн зөвхөн аль нэг нь мэдээлж явах хэрэгтэй юм байна. Гэтэл одоо тэр иргэн олон нийтэд хандаж захидал хүртэл өчсөн байна. Эсвэл шаардлагатай та нар айгаа тэмээгээд байх юм бол би бүр хамт очие.
таныг дагуулад хамт очив. Ийм тодорхой ажлуудаас энэ хүний хин комисс хамгаалалт ажлууд эхэллээ шүү дээ. Хаан ч үлээ гэсэн. Хүн гэдэг эрхэм чанарыг нь одоо хөндлөж явах шүү дээ. Мөн Пүрүү гаргийн чуулганы нэгдсэн хурлаа нар улсын хурлын ерөнхий нарийн бичгийн даргаыг томилох тухай асуудлыг хилцлээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 11-р сарын 28-ны өдрийн хурлаанаараа энэ асуудлыг хилцсэн. Монгол улсын хурлын тухай хуулийн 45-ын 2-т ерөнхий нарийн бичгийн дарга нь хууль зүйн өндөр мэрэгшлтэй төрийн албаны удирдах ажлын туршлагатай байх бөгөөд түүнийг улсын хурлын даргаын санал болгосны дагуу улсын хурал томилж чөлөөлнө хэмээн заасан байдаг. Энэ дагуу улсын хурлын дарга зандал шатар улсын хурлын ерөнхий нарийн бичгийн даргаар дамжны энх хотыг томилуулахаар санал болгож байгаагаа танилцууллаа. Монгол улсын хурлын тамгын газрын удирдах бүрэлдэхүүнд хамгийн олон жил ажилласан туршлага, докторийн зэрэг, онц практикийн мэдлэгтэй үндэслэж дамжны энх хотыг нэр дэвшүүлсэн байна. Энх хот нь 1981 онд Улаанбаатар хотод төрсэн. 1997-2001 онд Монгол улсын сургуулийн хууль зүйн дээд сургуулийн эрхцүүч мэргэжлэр төгссөн. 2006-2008 онд Удирдлагын академик, Төрийн удирдлагын магистр, 2008-2013 онд Бүгд Найрамд Хятад Ард Улсын Өвөр Монголын их сургуульд докторийн зэрэг хамгаалсан. 2009-2017 онд Улсын хурлын тамгын газрын хууль эрх зүйн хилтэс зөвлөх, байгаль орчин хүнс хөдөөж хүн байнгын орооны ахлах зөвлөх. 2007-2018 онд засгийн газрын хэрэглэх газрын хяналт шалгалт үнэлгээ дотоод аудитын газар, салбарын удирдлага зохицуулалтын газар, засгийн газрын ахлах эрхрээнд 2022 онд Улсын хурлын тамгын газрын хууль эрх зүйн газрын хуралдаан зохион байгуулах хэлцээний дарга мөн оноос Улсын хурлын тамгын газрын хууль эрх зүйн газрын байнгын хорооны асуудал хариуцсан хэлцээний даргаар ажиллаж байна. Төрийн албанд 15 жил үүнээс 12 жил Улсын хурлын тамгын газарт ажиллаж байгаа даддах туршлагатай төрийн албаагч юм. Өмнөх ерөнхий нарийн бичгийн дарга Улсын сайхны гэж Улсын хурлын тамгын газарт ажиллаж байсан туршлага, удирдах бүрэлдэхүүнд ажиллаж байсан туршлага, докторийн зэрэг цолыг харгалзаж мэрит зарчмаар одоо ажиллаж байгааг үнэлж гаднаас биш дотроос нь томилсон. Энэ удаа ч гэсэн энх хот дамжны энх хот дарга бол удирдах бүрэлдэхүүнд хамгийн олон жил ажилласан зэрэг цол онл практикийн мэдлэг туршлагыг харгалзаад мэрит зарчмаар дотроос нь ингээд томилж байгаа гэдгийг тодруулж хэлээд энх хотыг одоо энэ тамгын газрын галт тооны ажил хуулийн нарийн ажлуудыг зохион байгуулах ажилд улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс амжилт хүсье. Байнгын хорооны саналаар санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 68.6% дэмжсээр Монгол улсын их хурлын тогтоолын төслийг баталлаа. Улсын хурлын ерөнхий нарийн бичгийн даргаар энх хотыг томиллоо.